빌딩빌딩인 대지 사긴 사업도도만 걸었으면 세츠 메리게딘 이슈도군 사스나몬도 비치기 대구이 힐정 글쓴 여러 룻 생크를 하다가 사간 손이 여섯을 타에 사루루한 오잉 이루어쓴 빌딩들 때 산사하니 대모들 아시딘 빌딩고처럼 타에 бүгдийг амдуугүй шинжсэн ардын хаан ёсыг гүндүүгүй сагсан ёрол Мактаал мэлөө. Хамтлаг маань говийн хэшгэл мөрөн уурын чуулга гэж байж байгаад говийн хэшгэл мөрөн уурын чуулгын дэрэгдэх угсаат хамтлаг гэж нэр өгч түүнээс хойш өдгийг хүртэл угсаат хан гэсэн нэрээр явж байна. Хамтлагийн маань онцлог нь язгуур урлаг дагнаж хөөми аялгууд магтаал хүүхдүүдийн сурч мэдэх өөрийн хүсэл сонирхлоор нь аялгууд магтаалыг илүү төлхөө өгжүүлж өдий хөрсөн. Хамтлагийн бүрэлдэхүүн маань ер нь жилээс жилд 4-5 хүүхэд төгсдөг. Тэгээ бүрэлдэхүүн маань ер нь гэдэг 8-10 хүүхдийн бүрэлдэхүүнтэй явж байгаа. Аялгууд магтаалыг өгжүүлэх зорилгоор л хүүхдүүдтэй өөрийнхөө сурсан эрдэм одоо байгаа бүх найдад ажиллаж заа зургаж байгаа. Билгийн дээж ёроол магтаалыг хоёр жүйдээ өвлүүлэн түгээн дэлгэрүүлэгч Монголын үндэсний олон нийтийн телевиз хэл зохиолын хүрээлэн соёлын өвийн үндэсний төв